Hi guys, харсамбараа тавтай морил та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За та нар минь нэг иймэрхүү ээжтэй таарч байсан болов уу? Өөрийнхөө хүүхдийнхаа найзуудыг яг өөрийнхөө хүүхэжийг халамжилдаг, хоол хийж өгнө, ийш тийш нь хүргэж өгнө, асуудал гарвал сонсно. За гаднаас нь харахад бол хөөх ямар гоё ээж вэ гэж бодмоор нэг тиймэрхүү хүмүүс байдаг да. За өнөөдөр би та бүхэндээ яг нэг ийм ээжийн тухай ярих гэж байна. Гэхдээ тэр эмэгтэй хүүхдүүдэд бол үнэхээр санаа тавьдаг байгаагүй. Тэр тэднийг маш хачирхалтай аргаар тархийг нь угааж өөрийнхөө бүрэн хяналтанд оруулж чадсан. За би сугаараа бол нэлээд хідэн төрлийн тарих угаалт сэтгэл зүйн удирдлагын тухай ярьж байсан. За харин энэ хэрэг бол үнэхээр өөр хэрэг. Энэ удаагийн дугаар бол миний сугаараа ярьж байгаа хамгийн хачирхалтай сэтгэл зүйн манипуляцны нэг болно. Сэтгэл санаа нь эмзэг байгаа хүмүүс минь энэ удаагийнхаа дугаарыг битгий сонсоорой. Маш их график зүйл дүрслэгдэх болно. За харин энэ удаагийнхаа адгуусыг шүүж хамт байх сонсогчид минь хэрвээ та нар бэлэн бол энэ удаагийнхаа шүүлтийг эхлэе. Оны 12 сарын 22-нд Нью-Жерси мужийн Парисын хотын цагдаа нар сургаггүй алга болсон охины цогцос нэгэн байшингийн дотор байгаа гэх мэдээллийн дагуу 980 Madison Avenue гэх хаягт очдог. Цагдаа нар байшинг нэгцээр эцэст нь хайж байсан зүйлээ олдог. 13 настай Трисагийн маш их ялзарсан цогцос эцэст нь олдог. Түүний цогцыг толгооноос нь хөл хүртэл бүхэлд нь скотчоор ороодсон байсан. Цагдаа нар түүнийг бол яг л муумын шиг харагдаж байсан гэж тодорхойлдог. Трисаг хэдэн сарын өмнө эмээн сургаггүй алга болсон гэж бүртгүүлсэн. Мөрдөгчд түүний цогцос бараг бүтэн 1 жилийн турш энэ байшингийн ханан дотор нуусан байсныг нь тогтоосон. Түүний цогцос бол маш аимшигтай байдалтай байсан. Нас барахаас өмнө удаан хугацааны турш ирүүд нь шүүгдсэн илт харагддаг. Түүнийг өлсгөж, зодож, биеийг нь бүхэлд нь түлсэн сорив байсан бөгөөд эцэст нь толгойн гэмтэл түүний үхлийн шалтгаан болсон гэж тогтоосон. Цагдаа нар энэ хэргийн ард хэн байгааг бол аль хэдийн мэдэж байсан. Тэд бол 37 настай Мари Мур болон түүний өсвөр насны хамсаатан Рики Флорес нар байсан. Мари 2 жилийн турш Рики Флоресийг өөрийн нөлөөнд оруулан бэлтгэж байсан. Рики дөнгөж 14 настайгаас эхлээд Марид тархиа угаалгаж бүрэн итгэдэг. Хэрвээ Маригийн гаж хүссэн зүйлсийг хийхгүй бол өөрийг нь болон гэр бүлийг нь ална гэж тэр үнэхээр итгэдэг болсон байсан. Треса бол нас барсан цорын ганц хохирогч байсан. Гэхдээ цорын ганц хохирогч байгаагүй. Өөр хит хитэн хүүхдэч мөн Мари болон Рикийн гарт аимшигтай хүчээр хийлэл ирүүдэн шүүлтэнд өртсөн. За энэ бүхэн бол 1981 оны зунаас эхэлсэн. 1981 оны зун Мари болон түүний 12 настай охин Тами нар Нью-Жерси мужийн Парисын хотын 1031 Madison Avenue гэх хаягт амьдарч байсан. Маригийн бага насны талаар бол маш бага зүйл мэдэгддэг. За ямар ч байсан Нью-Жерси мужид Александр болон Мария Мур нарын гэрт ойролцоогоор 46 онд төрсөн гэж үздэг. Охин Тамигийн ярьснаар бол Маригийн эцэг эх түүнд байнга хил амаар доромжлол үзүүлдэг, түүнийг үргэлж муухай харагддаг, царай зүсээр нь ялгуурлаж үздэг, өөрийгөө үнэлэх үнэлэмжийг нь үгүй хийдэг байсан. За мөн дээрэс нь Маригийн аав Александр түүнд бэлгийн хүчээр хийлэл үлдэж байсан гэж Тами хэлсэн. Мари 20 гаруй настай байхдаа хүчинд дүүлж удалгүй жирэмсэн болсноо мэдсэн. Тэр хүүхдээ төрүүлэхээ шийдэж 9 сарын дараа Тами охин мэндэлсэн. Тами бол Маригийн амьдралынх нь утга учир хамаг бүхэн нэсэн. Охиноо ухаангүй хайрладаг байсан болохоор хүссэн бүхнийг нь авч өгч юугаарч дутаадаг байсан. Тами ч гэсэн хожим өгсөн ярилцлагуудаа багада өөрийгөө дэндүү эрх таних дураараа өснөө хүлээн зөвшөөрсөн байдаг. Тэрээр дуртай цагтаа аашилж хараал хилдэг байсан ч гэсэн Мари бол охиноо хизээж зэмлэж загиндаггүй байсан. Яагаад тэгэхээр тэрээр ганц охиноо өөрт нь дургүй болчихгүй гэхээс үхтлээ айдаг байсан. Мари хизээж гэрлэж байгаагүй, охинтойгоо хоёулахна амьдардаг байсан болохоор тэдний харилцаа маш дотн салшгүй. Тэдний Маригийн багын найз Мари Гүлогоос гадна олон жилийн турш өөр хит хитэн өрөө түрээслэгчэд хамт амьдарч байсан ч Маригийн амьдралд удаан хугацааны хан ижил хамтрагч гэж хүн бол хизээж байгаагүй.
Тами нас бид хүрэх тусам аавынхаа тухай улам бүр сонирхож эхэлдэг. Яагаад тэгэхээр Мари бол энэ сэдвээр хизээч ам нээдэггүй байсан. Нэг өдөр тэд зурагтаар алдартай дуучин Билли Жоулийн тоглолтыг үзэж суухдаа Тами зориг гаргаад аав нь хэн болохыг асуудаг. Мари хэсэг хугацаанд дууга хурааснаа "Өө энэ Билли Жоул чинь чиний аав штэ" гэж хэлдэг. Тами бүр гайхаж хоцорсон ч гэсэн Мари бол үүнийг баттай үнэн гэж зүтгэдэг. Тухайн үед Билли Жоул бол аль хэдийн дэлхийн хэмжээний суперод болсон байсан болохоор Мари охиндоо энэ тухай чи хэнд ч хэлж болохгүй шүү. Хүмүүс мэдвэл чамд өөрөөр хандаж эхэлнэ гэж хатуу анхааруулсан. Тамиж гэсэн ээжийнхээ үгэнд ороод энэ нууцыг чандалж хадгалахаар шийддэг. За энэ хачиргалтай яриа нь бол алдарт дуучин Билли Жоулийг энэ аимшигт хэрэгт холбогдуулах болсон тэрхүү түүхийн эхлэл нь болдог. Мэдээж хэрэг Билли Жоул бол охины аав байгаагүй. Энэ бол зүгээр л Маригийн өөрийнх нь зохиосон худлаа түүх байсан. За магадгүй тэрээр өөрийгөө болон охин Таймигаа бусдаас онцгой чамин нийгэмээр мэдрүүлэхийг хүссэн байж болох. Гэхдээ үүнээс хойш Билли Жоул гэх энэ нэр цаашид өрнөх аимшигт үйл явдлуудын яг төвд нь дурддагдах болно. 1981 он гэхэд Мари, охин Тами, багын найз Мари Гүло болон Роберта гэх эмэгтэй за түүний охин Харриет нарын хамт Нью-Жерсид нэг дор амьдрах болдог. Роберта Мари хоёр бол далаа донд маш сайн назууд болсон бөгөөд Мариг Калифорниараа нүүхэд тэдний холбоо хэсэг тасарсан. Харин Нью-Жерсид эргэж ирснийхаа дараа тэд хуучин харилцаагаас сэргээж улам дотносож улмаар Роберта охин Харриеттэй хамт Маригэнд нүүж ирдэг. Хоёулаа ганц бие ээжүүд байсан төдийгүй охтон гэсэн үе тэнгийнх байсан болохоор хамт амьдрах нь бол байрны түрээсээ хуваахаас гадна хүүхэд харах ажилд нь ч гэсэн нэмэртэй аль алиндаа ашигтай байсан. Нас чадсуу Тами Харриет хоёр ч гэсэн удалгүй салшгүй сайн найзууд болж эхэлдэг. Ингээд 81 оны зунаас өмнөх нь Роберта Флоридад амьдардаг маш хүнд өвчтэй төрөл төрөстэй асархаар явах шаардлагатай болдог. Энэ үед Мари харин охиныг нь харж өгөхийг санал болгодог. Энэ нь бол охиныг сургуулиасаа завсардахгүй, найз нөхдөөсөө холдохгүй байх хамгийн зөв шийдэл байсан. Роберта ч гэсэн олон жил найзалж нөхөрлсөн Марида бүрэн итгэдэг байсан болохоор дуртайя зөвшөөрдөг. Гэхдээ энэ шийдвэр нь бол түүний амьдралын хамгийн том харамсал болно гэдгийг тэр үедээ мэдээгүй. Тэдний амьдардаг хор хоололд Тамитай үе чицүү хэд хэдэн хүүхэд байсан. За тэднээс Тами 13 настай Луис, 12 настай Треса, 14 настай Ники нартай илүү дотносож нөхөрлөдөг. Ингээд 81 оны зуны турш Луис, Треса, Рики, Харриет, Тами нар салж чадахгүй дотн найзууд болцоодог. Тэд бараг өдөр бүрийг хамтдаа өнгөрөх бөгөөд ихэвчлэн Маригийн гэрт цуглардаг байсан. Мари хүүхдүүдэд ямар ч хатуу дурам журам тулгадаггүй хүснээр нь дөргүүлдэг байсан учраас тэд Маригийн гэрийг хороолын хамгийн хөгжилтэй байшин гэж нэрлэх болдог. Түүнчлэн Мари тэднийг тоглоомын парк, далайн эрэг, кино театр, боулинг гэд хүссэн бүхэл газарт нь байнга дагуулж явдаг байсан. За удалгүй Мари бол хорооллынхаа хүүхдүүдийн дунд cool mom буюу за нэг гоё мундаг ээж гэх алдартай болдог. Бүх хүүхэд түүнд ухаангүй хайртай болсон бөгөөд ялангуяа Треса, Харриет хоёр Марид бол хинээс илүү дассан байсан. За Луис, Рики хоёр бол хайр халамжаар дүүрэн элэг бүтэн гэр бүлтэй байсан бол Харриетийн ээж бол Флорид руу явсан байсан болохоор охин бол Марид илүү их найддаг байсан. За харин Тресагийн хувьд бол эцэг эхээ хоёуланг нь алдсан үнчин охин өндөр настай эмээгийнхээ асрамжинд өсөж байсан. Тиймдээч тэрээр эхийн хайрыг маш их өгүүлж явдаг байсан бөгөөд Мари түүний сэтгэлийн тэр орон зайг нь бүрэн нөхөж өгдөг. Зуны төгсөл гэхэд бол хүүхдүүд бүгд л Мариг ээж гэж дууддаг болсон байсан. Тэр байтугай халуун дулаан гэр бүлтэй Рики, Луис хоёр хүртэл Мариг өөрийн төрсөн ээжигээ хайрладаг байсан. Тэр зун тэдний хувьд бол үнэхээр аз жаргалтай дурсамж дүүрэн өнгөрч байсан. Гэхдээ энэ нь бол шуурганы өмнөх нам гүн байдал байсан. Тэгээ 81 оны 9-р сард бол энэ бүх аз жаргалтай өдрүүд оронгороо иргэдэг. Одоо эндээс эхлээд Маригийн солиорол эхэлнэ. Маригийн гэрлүү үл мэддэх утасны дуудлагууд бол тасралтгүй ирэх болдог. Мари хүүхдүүд болно Мариг гүйлөд хандаад эдгээр дуудлагууд нь бол түүний хуучин нөхөр Таймигийн төрсөн эцэг болох алдартай дуучин Билли Жоулоос ирж байгаа гэж итгүүлэхийг оролдож эхэлдэг. Тэр байтугай өөрийгөө нэгэн цагт Билли Жоултай гэрлэж байсан гэж ярих болдог. Хэдийгээр энэ түүх дэндүү үнэмшилгүй хачиргалтай сонсогдож байсан ч хүүхдүүд Марид итгэдэг байсан болохоор нэг ч асуулт тавиагүй. Удалгүй Маригийн амнаас Билли Жоул гэдэг нэр бол салгаа байдаг. Нэг өдөр тэрээр Биллиг амьдралд нь дахин эргэж ирсэн төдийгүй Маригийн хүүхдүүдийг дэндүү дураараа эрх чөлөөтэй өсгсөнд нь дурууцаж гэрт хатуу дэг журам тогтоохыг хүсэж байгааг хүүхдүүдэд хэлдэг.
Түүнчлэн Биллийн тушаалаар 12 настай охин Тами, 14 настай Рики хоёр заавал гэрлэх ёстой бөгөөд тэднийг албан ёсоор сүү тавьсан гэж мэдэгддэг. За яг энэ үгийг хэлж дуусгахдаа зэрэгцээд зочны өрөөний утас дуугардаг. Мари уцаа шүрч аваад цаана нь Билли Жоултэй ярьж байгаа юм шиг дүр үзүүлээд түүний хэлсэн гих аимшигт заавруудыг хүүхдүүдэд нэг бүрчлэн дамжуулж эхэлдэг. Маригийн хэлснээр бол Билли Жоул зөвхөн суперстар төдийгүй мафийн маш нөлөө бүхий цуутай толгойлогч гэж хэлдэг. Билли өдөр бүр уцтаж хүүхэд бүрийн хийх ажлын жагсаалтыг өгөх бөгөөд хэрв тэд өгсөн даалгаврыг өчүүхэн тэдэлд дутуу биелүүлвэл байшинд бөмбөг дэлбэлж бүгдийг нь устгахна гэж занал хийлдэг байсан. Мөн дээрэс нь энэ байшинд болж байгаа үйл явдлыг хэн нэгэн цугуулгах төдийд мафийн хүмүүс тэдний гэр бүлийг олоод бүгдийг нь хүйс тэмдрэх болно гэж сүрдүүлдэг. За үүний дараа Мари Рики рүү хүүтнэр ширтээд Билли чамайг Тамитай гэрснийхаа дараа сайн үрхийн тэргэн болж чадах уугүй юу гэдгийг чинь шалгахыг хүсэж байна гэж хийлдэг. Ингээд тэрээр Биллийн хамгийн сүүлийн хатуу тушаалыг дамжуулж байгаа нь хүүхэд бүр өдөр бүр сургуультай явахаасаа өмнө болно хичээлээ тараад заавал Маригийн гэрт ирж өгсөн бүх ажлыг хийх үүрэгтэй болдог. Билли Жоултай хийсэн энэ ярианы дараа бол бүх зүйл маш хурдан дордож эхэлдэг. Билligээс ирдэг гих эдгээр утасны дуудлага бол өдөр бүр бараг яг ижил цагт ирдэг. Бүх хүүхэд Маригийн гэрт цугалсан байдаг. Утас дуурна, харин үргэлж зөвхөн Мари л уцаа авдаг. Мари уцаа аваад нөгөө талд нь Билли Жоул байгаа юм шиг яриад тухайн өдөр хүүхэд бүрийн хийх ажлын урт жагсаалтыг сонсож байгаа юм шиг дүр үзүүлдэг. Аха, за тий, за окей, за ийм байдлаар. Эдгээр ажлыг бол Таймигаас бусад бүх хүүхэд хийх ёстой байдаг. Тайми бол ээжигээ хамгийн хайртай хүн. Тэр бол юу ч буруу хийдэггүй мэт үзэгдэг байсан бөгөөд гэрийн ямар ч ажил хийх шаардлагагүй байсан. Өдөр бүр Билли уцтаад Мари уцаа аваад хийсийг сонсож байгаа дүр үзүүлээд дараа нь хүүхэд бүрт тухайн өдрийн хийх ажлыг нь хилдэг байсан ч Таймид Билли чамд өнөөдөр ямар ч ажил өгөөгүй гэж хэлээд гадаа гарч тоглохыг нь зөвшөөрдөг байсан. Харин түүний найзууд шал угааж, угаалгын өрөө цэвэрлэж, хоол хийж гэрийн бүх ажлыг дөрвөн хөллөх шахам хийдэг байсан. За та нар бас Билли Жоул уцтаж байна гэд нөгөө талд нь үнэндээ хэн байсан болоо гэж гайхаж байгаа бах. Утас үнэхээр өдөр бүр дуугардаг байсан учраас хэн нэгэн Маригийн гэрлүү залгаж байсан ойлгомжтой. За хожим тодорхой болсон зүйл бол тухайн үед Мари утасны компанид телефон оператороор ажилладаг байсан. Тэр яг яаж хийдгийг нь мэдэхгүй ч өөрийн ажлын боломжийг ашиглаад гэрийнхээ утсыг өдөр бүр тодорхой нэг цагт автоматар дуугардаг болгож чадсан юм байна. Өмнө дурдсанчлан Мари үргэлж өөрөө л уцаа авдаг байсан. Ингэснээрээ энэ бүх жүжиг хүүхдүүдэд бол бүрч үнэмшилтэй санагддаг. За насан туршаагүй хүүхдүүд бол яагаад энд итгэснийг нь бол ойлгож болохоор. За харин яагаад Мари гүйлөөгээд найз нь итгэсэн юм болоо. Тэр найз нь бол 50 настай насанд хүрсэн эмэгтэй хүн. Яагаад ийм солиотой түүхэнд итгэсэн болоо гэдэг асуулт. Өмнө нь хэлсэнчлэн 70-аад оны сүүлээр Мари Калифорни руу явсан. За энэ найз Мари гүйлөөч гэсэн тэр аялалд хамт явсан юм байна. Найзынх нь ярьснаар бол тэр аяллаа үеэр Мари түүнд Билли Жоулын тухай бүгдийг ярьсан. За яг юу болсон, юу ярьсныг хэн ч сайн мэдгүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар энэ найз нь тэр аяллаас буцаж ирэхдээ Мари бол үнэхээр Билли Жоултай үерхэж байсан гэдэгт бүрэн итгэсэн байсан. Дараа нь Билли Жоул уцтаж сүрдүүлдэг болсон тухайг Мариг ярихад найз нь бол шууд айж сандардаг. Тэр үнэхээр айж сандарч байсан. За хүүхдүүд ч гэсэн түүний энэ айцыг нь харж байсан гэж хэлдэг. Ингээд 50 настай Мари болон бүх хүүхэд Билliгийн өгсөн гих тушаал бүрийг ягштал биелүүлдэг болсон. Заримдаа Мари хүүхдүүдэд Билли гэрт болж байгаа бүхнийг мэддэгэ гэж хэлдэг. За жишээлбэл нэг өдөр хүүхдүүд бүх ажлаа дуусгасны дараа Билли гинэт уцтаж галтгооны шалыг сайн цэвэрлээгүй ширээний доор шороо үлдсэн байна гэж хэлдэг. Хүүхдүүд галтгоороо гүйж чоод ширээний доогоор харахад үнэхээр шороо байсан. За үүнийг харсан хүүхдүүд бол бүрч их айж эхэлдэг. Тэдний бодлоор энэ нь Билли үнэхээр өөрсдийг нь ажиглаж хийж байгаа бүхнийг мэддэг гэдгийг баталгаа нь болдог. Тиймээс Билли Жоул мафийн хүмүүсээ явуулж өөрсдийг нь эсвэл гэр бүлийг нь алуулна гэж тэд үнэхээр айдаг болж өгсөн тушаал бүрийг үргэлжлүүлэн биелүүлсээр байсан. Билли мөн Марид хид хідэн дүрм өгсөн бөгөөд Мари бол тэдгээрийг хүүхдүүдэд дамжуулж хэлдэг. Хүүхдүүд зөвхөн дүрмийг дагаад зогсохгүй бүгдийг нь цээжилж өдөр бүр чангаар хилж
давтах ёстой байсан. Хэрвээ хэн нэгэн дүрмийг зөв хэлж чадахгүй бол Рикигээр тэр хүүхдүүдийг шийтгүүлэхийг тушаадаг байсан. За эндээс эхлээд бодит хүчирхийлэл эхэлдэг. За Рикиг бол өмнө нь нөгөө таймитай гэрлүүлнэ гэд хэлсэн штэ. Тийм учраас Рикиг өрхийн тэргүүн болгож сонгосон учраас шийтгэлийг хэрэгжүүлэх үүрэг түүнд ноогддог. Эхэндээ Рики хүүхдүүдийг модон бейсболын цохиураар зоддог байсан. Рики хүүхдүүдийг зодож байх үед Мари уцаар Биллитэй ярьж байгаа мэт дүр үзүүлээд Рикид хэр хүчтэй, хэр удаан зодохыг зааварладаг байсан. Гэхдээ энд бас нэг ойлгох юм нь болохоор гэрт болж исэн бүх муу зүйлс, урт жигсаалтай ажлууд, зодуур, сүрдүүлэг гэд бүгдийг Мари Билли Жоулийн тушаал гэж хүүхдүүдэд итгүүлдэг байсан. Өдөр бүр Билли уцтаж Мари зөвхөн түүний үгийг дамжуулж байгаа мэт жүжиглдэг байсан. Гэхдээ бодит байдал дээр нөгөө Билли Жоул чинь огт байхгүй хүн штэ. Энэ бүхэн бол зөвхөн Маригийн зохиосон жүжиг. Бүх тушаалыг Мари өөрөө өгч байсан. Рикид бусад хүүхдүүдийг зотхыг тушааж байсан хүн нь ч Мари өөрөө. Хүүхдүүдэд дуусашгүй олон ажил оноож байсан хүн нь ч гэсэн Мари өөрөө. Гисэн хэдий ч Мари бол хүүхдүүдтэй ийдэг хайрцаж өөрсдөд нь үнэхээр санаа тавьдаг хүн юм шиг дүр эсгдэг байсан. Тэр хүүхдүүд өөрсдийг нь одоо ч гэсэн нөгөө cool mom гэдэг өөрсдийг нь хамгаалдаг, итгэж болох хүн гэж бодосоо гэж хүсдэг байсан. Магадгүй тийм учраас л Билли Жоул гэдэг дүрийг бүтээсэн баг. Ингэснээрээ өөрийн гаж хүсэл, гаж мөрөөдлөө хэрэгжүүлэхийн зэрэгцээ хүүхдүүдийн нүдэнд хайртай, халамжтай их хүний дүр төрхөө хадгалж чаддаг байсан. Тэр аимшигтай хүсэлтэй автсан хэвээрээ байсан ч гэсэн хүүхдүүдийн итгэлийг бол ерөөсөө алдаагүй. Яагаад тэгэхээр бүх шийтгэл Билли Жоулаас ирж байгаа юм шиг харагддаг байсан болохоос биш Маригаас ирээгүй. Түүнээс гадна Мари бол өөрөө хүүхдүүдийг хизээч зодож байгаагүй. Тэр ажлыг ердөө 14 настай Рикигээр хийлээдэг байсан. Мари хүүхдүүдэд Билли байшингийн дотор камер болон микрофон цувралсан. Тиймээс тэр тэднийг бүх цаг үед харж, сонсож чаддгаа гэж хэлдэг. За үүнээс нь болоод Рики хожим нь өөрийгөө Билли таалагдахын тулд бусдыг улам их хүчирхийлэх хэрэгтэй гэж боддог болсон гэж ярьсан байдаг. Тэр Биллийг баярлуулахын тулд улам бүтээлч болж улам харгас байх ёстой гэж итгэж эхэлсэн. Нэг удаа бүр хүүхдүүдийг муурны элс болон тэр элсэн дотор байсан бүх зүйлийг идэхийг албацсан гэж ярьдаг. Энэ явдал бол хүүхдүүдэд маш хүнд сэтгэл зүйн шарахыг үлдээдэг. Таймын хожим нь бусад хүүхдүүд уйлж Рикигээс болохыг гуйж байсныг сонсдог байсан гэж ярьдаг. Удалгүй Рики хүүхдүүдийг маш зузаан эмнэлгийн сурах бичгүүдээр цохиж эхэлдэг. Яагаад тэгэхээр Билли бейсболын цохиур хангалттай үр дүнтэй биш, харин зузаан номнуудаар цохиж гимтээх нь илүү гимтээж чадна гэж Марид хэлсэн гэж тэр тайлбарсан. Бүх хүүхдээс Харриет л хамгийн хүнд шийтгэлүүдийг амсдаг байсан. За энэ Харриетийн ээж чинь Маригийн нөгөө найз Флорид руу явсан байгаа. Түүнийг бусдаас илүү олон удаа илүү хүчтэй зоддог байсан. Лүүис бол мөн бие махбодын хүчирхийлэлд өртөж байсан. Авсан гэмтэл нь бол түүнд бие болон сэтгэл санааны хувьд маш хүнд нөлөөлсөн. Гэхдээ бусадтай харьцуулахад бол Лүүисийн шийтгэл арай хөнгөн байсан гэж ярьдаг. За өмнө нь дурдсанчлан Лүүис бол хайр халамжтай гэр бүлтэй байсан. Тиймээс Мари түүнийг хит их зодож болохгүй гэдгээ мэддэг байсан л байж таараа. Яагаад тэгэхээр эцэг их нь хөхөрсөн шарахыг нь хараад сэжигдэж асуулт асууж магадгүй гэж хар санааж бодсон баг. Энд хамгийн аимшигтай зүйл нь гэвэл эдгээр хүүхдүүд өдөр бүр ийм аимшигтай хүчирхийлэлд өртөж тархиа угаалгаж байсан мөртлөө Харриетаас бусд нь бол орой болгон гэртээ харж гэр бүлийнхэн дээрээ буцаад очдог байсан явдал. 81 оны 10 дугаар сард энэ бүх аимшиг эхэлснээс хойшоо ердөө 1 сарын дараа Мари гэртээ маш их санарсан байдалтай орж ирдэг. Мариг гадуур ажил амжуулаад явж байхад нь Биллигийн мафийн хүмүүс түүнийг зам дээр зогсоогоод Билли Жоул түүний биеийг эзэмдэх боломжтой болгох тусгай им тарьсан гэж хэлдэг. За Маригийн хэлснээр бол Билли Жоул өөрийн мафийн хүмүүсээрээ дамжуулаад түүнд тарих биеийг нь бүрэн удирдах боломжтой им тариулсан гэж хэлсэн гэсэн үг. За эндээс бол надад нэг зүйл бодогдсон. За магадгүй нөгөө Мари утасны компанийн ажлаа алдсан болов уу? Эсвэл өдөр бүр утсаа автоматар дуурах боломжгүй болсон ямар нэг зүйл байсан уу? За эсвэл бүр уцаар ирж байгаа юм шиг жүжиглэхээсээ залхуурсан юм уу? Яасан? За бүүмэд. Ямар ч байсан тэр тарьсан гих энэ имийн дараа Биллигийн өдөр тутмын утасны дуудлага бүрэн зогсдог. Яагаад тэгэхээр одоо Мари өөрөө Билли болж хувирч чаддаг болсон гэж хэлдэг. За Мари тэр өдөр гэртээ ирээд Мари болон хүүхдүүдэд өөрт нь байн кофе өгч байх хэрэгтэй гэж хэлдэг. Тэр эмний нөлөөнөөс айж байгаа унтаж болохгүй гэж тайлбарладаг. Хүүхдүүд Мариг галтгоороо дагуулж ороод ширээний ард суулгаж кофе өгдөг.
Мари тайван сууж байгаад кофега баг багаар ууж эхэлдэг. Гэтэл гинэд хөдөлгөөнгүй болоод толгоогоо доошлуулдаг. Дараа нь хоёр гараараа толгоогоо дарж хэсэг сууснаа аажмаар гараа буулгаж толгоогоо өргөдөг. Тэгээд гинэд эрэгтэй хүний хоолоогоор яриад би Мари биш би Билли. За арай л аим шиг хэлчихв. За ямар ч эрэгтэй хүний хоолоогоор тэгж хэлсэн заяа. Мари болон хүүхдүүд Билли Жоул бол үнэхээр Маригийн биеийг эзэмсэн гэдэгт бүрэн итгэдэг. Энэ нь Мари эдгээр хүмүүсийг ямар их хяналтандаа байлгаж, ямар их нөлөө үзүүлж байсныг дахин харуулдаг. Мари Билли болж хувиртаа ингээд зөвхөн хоолоогоо өөрчлөө зогсохгүй зан авираач гэсэн өөрчлөлтөө. Тэр илүү хүйтэн, хатуу ширүүн, шаардлага өндөртэй, түрэмгий хүн шиг аашилдаг болсон. Билли болж хувирах бүртээ яг ижил зүйлийг давтдаг. Эхлээд толгоогоо доошлуулна. Дараа нь хоёр гараараа толгоогоо дарна. Хэдэн минут ингэж сууна. Тэгээд гараа аажмаар буулгаад толгоогоо өргөнгүүтээ Биллигийн хоолоогоор ярьж эхэлдэг. За үүнээс хойш өдөр бүр Мари өөрийгөө Билли болсон гэж жүжиглэж Рикид тушаалаа өгдөг болсон. Тэр Рикид бусад хүүхдүүдийг зоод гэж хэлж хүүхэд бүрт хийх ажлын жагсаалтыг нь өгнө. Урд нь Билли уцаар ярьж байна гэж Маригийн хэлдэг байсан бүх зүйл одоо түүний ямаар хүүхдүүдэд шууд хэлэгддэг болдог. Нэг өдөр Мари дахин Биллигийн дүрд орж Рикид таймыгаас салаа гэж тушаадаг. Рики Биллигийн үгийг зөрчгөөс айж байсан учраас хэлснээр нь таймыгаас салдаг. Таймын хожим нь Рики өөрөөс нь салсан нь өөрт нь бол нэг их хүнд тусаагүй. Тэр үед өөрөө ердөө 12 настай байсан болохоор нэг их тоогоогүй гэдэг. Гэхдээ ээж Рики хоёрын хооронд юу болох гэж байгааг огт анзаараагүй гэдгийг хүлээн зөвшөөрдөг. За энэ бүх хугацаанд Рики бол ерөөсөө хичээлдээ явдаггүй, байнга тасалдаг байсан. За мэдээж Мари таслуулдаг байсан. Гэхдээ эцэг эх нь бол үүнийг огт мэдээгүй. Тэд бол Рикийг өдөр бүр сургуультай явж байгаа л гэж бодож байсан. За харин нэг баасан гарын өвдөөс хойш Рикигийн ээжд гинэт Маригаас дуудлага ирдэг. Тэр Рики амралтын өдрүүдээр далайн хэрэг дээр ажилд орсон болохоор нэм гараг хүртэл гэртээ ирэхгүй гэж хэлдэг. За мэдээж энэ бүхэн бол Маригийн зохиосон худал зүйлс. Мари бол зүгээр л Рикийг өөрийнхөө гэрт бүтэн амралтын өдрөөр байлгахыг хүссэн. Рики бол далайн хэрэг дээр ажилд орсон тухайгаа бол гэрийнхэнтэйгээ хиндэн ч юу ч яриаггүй. Тэгээд тэр үед бол Рикигийн гэрийнх нь бол түүнийг Маригийн охин таймтай үерхдэг байсан гэж бодож байсан. За тэгээ гинэд найз охиных нь ээж нь өөрсдийнх нь хүүг далайн хэрэг дээр ажилд орлоо гингүүд нь ээж нь бол тийм сэжиглэж хүлээж авдаг. Уцаа тавсныхаа дараа ээж нь сургууль руу залгаж Рикитэй ярихыг хүсдэг. Гэтэл сургуулаас Рики тэнд байхгүй бүр хэд хоногийн турш сургуультай ирээгүй гэж хэлдэг. За бүр цааш нь шалгаж үзэхэд хин нэг нь өөрийг нь дуурайж сургууль руу уцтаад Рикийг ирэхгүй гэж мэддэг байсныг олж мэддэг. За удалгүй тэр хүн нь Мари байсныг ч гэсэн тогтоож чадсан. За Рики бүтэн амралтын өдрийг гадуур өнгөрөөж нэм гарагт гэртээ ирдэг. Гэртээ ирэнгүүтээ ээжтэй хатуу шийтгүүлдэг. Хичээл тасалсан болохоор цаашаа дуртай газараа явах хэрэггүй болж сургуульд нь ээж эсвэл аав нь өдөр бүр хөргөж өгч бас авахар болдог. Дараагийн 7 хоногийн турш Рикигийн ээж өдөр бүр хүүгээ сургуульд нь хөргөж өгч оройн тосож авдаг байсан. Тэгэхэд тэр өдөр бүр Мари өөрийнх нь болон Рикигийн араас Ford Pinto машинаараа дагаж явахыг анзаардаг. За өөрөөр хэлбэл Мари бүтэн 7 хоногийн турш Рики болон түүний ээжийг өдөр бүр дагаж мөрдсөн гэсэн үг. Дараагийн бэм гарагийн өглөө Мари Ford Pinto машинаар Рикигийн гудамжны буланд аваач зогсоогоод түүнийг хүлээжсэн. Тэр Рикид ямар нэгэн байдлаар Билли түүнд 4-7 хоногийн турш Маритай хамт байхыг тушаасан гэсэн мэдээ хүргэж чадсан. Яагаад тэгэхээр Билли өөрөө Марид өгсөн гэх тэр хар тамхинаас нь гаргахад Рики туслах ёстой гэж хэлсэн. Тэр өглөө Рики хідэн хувцас аваад гэрээсээ гүйж гарч гудамжаар доош гүйсээр Маригийн хүлээж байсан машинд суудаг. За энэ үеэс эхлээд Мари Рикид бэлгийн хүчирхийлэл үлдэж эхэлнэ. Билли Рикид Мариг цохихыг тушаадаг болсон. Ингээд өдөр бүр дор хаяж 2 удаа Рикид бейсболын цохиур, эмнэлгийн зузаан ном эсвэл гараараа Мариг цохихыг шаарддаг болсон. Харин Мари бол үүнээс илт таашаал авч байсан бөгөөд хүүхдээр өөрийгөө зодуулж байгаадаа гаж таашаал мэдэрдэг байсан. Тэр бүр Рикийг хангалттай хүчтэй цохихгүй байна. Илүү хүчтэй цохио гэж шаарддаг болсон. Эхэндээ Рики бол Маригийн гэрт очиод буудан дээр нь унтдаг байсан. Гэхдээ нэг өдөр Мари Билли түүнийг өөрийнх нь орон дээр унт гэж тушаасан гэж хэлдэг. Тэр өөрийгөө таталт өгдөг өвчтэй бөгөөд шөнө ямар нэг зүйл болвол Рики харж хамгаалах ёстой гэж тайлбарладаг. За ингээд Рики итгээд Маригийн орон дээр унтаж эхэлдэг.
Нэг шөнө орондоо хэвтэж байх үед нь Мари Рикид өөрт нь таалагддаг түүнтэй бэлгийн харилцаатай болохыг хүсэж байгаагаа хэлдэг. За энэ үед бол Рики маш эвгүй байдалд ороод ийм харилцаа хүсэхгүй байгаагаа тайвнаар хэлдэг. Энэ хэсэг бол амар тийм харамсалтай. Яагаад тэгэхээр Рики бол ердөө 14 настай хүүхэд байсан мөртлөө 35 настай эмэгтэй сэтгэлийг шархлуулахгүйгээр татгалзах талаар санаа зовж байсан. Тэгэхэд Мари бол нэг их юм хэлээгүй мөртлөө харин дотроо өөр нэг арга бодож олдог. Нэг өглөө Билигийн дүрд орсон Мари болон Рики хоёр галтгоонд хоёулнаа байхад Билли Рикид Мари чамд амар их хаартай, чамтай унтахыг хүсэж байгаа гэж хэлдэг. Дараа нь Билли чи Маригийн найз залуу болох уу эсвэл хүүн болох уу гэж асуудаг. Рики би бол Мариг ээжигээ боддгоо, найз охин гэж боддгоо гэж хариулахад Билли сонголт чинийх, гэхдээ хэрв Маригийн сэтгэлийг шархлуулвал би мафийн найзуудаараа чамайг зодуулна шүү гэж сүрдүүлдэг. За энэ үгийг сонсоод Рики маш их айж эцэст нь бууж өгдөг. Ингээд Маритай бэлгийн харилцаанд орно гэж зөвшөөрөөд үүнээс хойшоо Мари Рикид тогтмол бэлгийн хүчирхийлэл үйлдэх болсон. Энэ бүх хугацаанд Рики гэртээ хармаар байгаагаа байнга хэлдэг байсан. Тэр гэр бүлийнхэнтэйгээ бол маш их уулзахыг хүсэж байсан. Гэхдээ гэртээ харах бүртэн Мари Билли түүнийг үрд энд амьдрах ёстой гэж тушаасан гэж хэлээд явуулдаггүй байсан. За харин Рикигийн ээж Рикиг Маригийн гэрлөө зугцсан байх гэж сэжиглээд цагдаад сургуу болсон тухай мэдэгдэж мөрдөн шалгах ажиллагаа эхлүүлсэн. Цагдаа нар Рикиг хайж Маригийн гэрт хэд хэдэн удаа очисон ч гэсэн очих болгонд Рики байгаагүй. Яагаад тэгэхээр Мари Рикиг ханан доторх жижиг нууц цайд нуугдахыг албаддаг байсан болохоор цагдаа нар түүнийг хизээж олж чадаагүй. Ингэж 2 сар орчим хүүхдүүдийг хүчирхийлж тамлан зовоосны дараа Мари Льюис болон Рикиг дуудаж уулзалт хийдэг. Тэр уулзалтын үеэр Мари Билли төвөнд Льюис одоо гэртээ харж олноо, дахиж эднийг эрт ирэх шаардлагагүй гэж хэлсэн гэж дамжуулдаг. Льюис бол үүнийг сонсоод асар их тайвширдаг. Тэр энэ хугацаанд маш хүнд сэтгэл гутрал орж бүр нэг удаа амиа орлохыг хүртэл оролцсон. Льюисийн бодлоор бол хэрвээ өөрийгөө өгөвдчихвэл Билliтэй хийсэн энэ аимшигтай гэрээ дуусаж гэр бүл нь аюулгүй болно гэж итгэжсэн. Гэтэл Мари бол ямар нэгэн байдлаар Льюис амиа хорлох тухай бодож байгааг мэдээд Билли чи амиа хорлсон ч ялгаагүй би болон миний мафийн хүмүүс танаа гэр бүлийг ямар ч байсан ална гэж хэлсэн хэмээн дамжуулсан. За тиймээс бол Льюис амиа хорлохоосоо татгалцсан. Яагаад тэгэхээр амиа хоросноороо гэр бүлээр аварч чадахгүй юм бол амьд үлдсэн дээр гэж боддог. За тиймээс Мари түүнийг гэртээ харж дахиж эргэж ирэх хэрэггүй гэж хэлэхэд Льюис бол үнэхээр их баярдаг. Гэхдээ явхаас нь өмнө Билли Рикид Льюисийг нэг өрөөнд аваачиж хамгийн сүүлд нэг удаа зодохыг тушаадаг. Энэ нь бол хэрвээ тэр гэрт болсон бүх зүйл өөрийн харсан, туулсан аимшигт явдлын талаар хэн нэгэнд яриул ална гэдгийг сануулгах зорилготой байсан. Рикийг тушаалыг дагаж Льюисийг өрөөнд аваачиж зоддог. Льюис гэрээс хамран цус болсон байдалтай гарч явдаг. За ямар тач тэр бол хиндэж үннээ хэлээгүй Льюис амлалтаа биелүүлж өөрт нь үзүүлсэн хүчирхийллийн талаар гэрийнхэндээ юу ч ярилгүй өнгөрсөн. Льюис явсны дараа Маригийн дэргэд нөгөө найзынхын охин Harriet, Teresa, Ricky гурвал үлддэг. За Teresa бол өмнө нь ярьсанчлан эцэг эхээ алдсан Catherine гэх эмээ гэхэндээ өсөж байсан. За энэ Teresa-гийн эмээ Catherine бол Марийг маш их үнэлж, маш сайн хүн гэж бодож итгэдэг байсан. Teresa-д ээжийн хайр дутдаг байсан учраас Мари бол тэр орон зайг нөхөж өгч байна гэж эмээ нь үнэхээр итгэжсэн. Эмээ нь бол Teresa-д Мари шиг хүн байгаа нь сайн хэрэг гэж үргэлж хэлдэг. За цаг хугацаа өнгөрөхөд Мари бүр Teresa-гийн загалмаас их болдог. Энэ эмээ нь бол Teresa-д хичээл заалгах гэж Марид маш их мөнгө төлдөг байсан. Мөн Teresa-д хувцас авч өгөөрэй гэж хэдэн зуун доллар өгч байсан. Гэхдээ тэр мөнгөний нэг ч доллар Teresa-д зориулагдаагүй. Мари түнд огт хичээл заагаагүй, бас нэг ч хувцас авч өгч байгаагүй. Удалгүй 50 настай Мари гүйлээ хүртэл шийтгүүлдэг болсон. Нэг өдөр Ricky Harriet-ийг зодож байхад нь Мари гүйлээ болиулах гэж оролцсон болохоор Билли Рикид Мариг ч гэсэн зодохыг тушаасан. Тэр өдрөөс хойшоо 50 настай Марич мөн адил бүх шийтгэл хүчирхийлэлд өртдөг болсон. Гэр доторх байдал бол улам бүр аимшигтай болж өдөр ирэх тусам нөхцөл байдалд ортож байсан. 81 оны 11 сар гэхэд Харрит бол дор хаяж 2 удаа оргож үзсэн ч гэсэн 2 удаа хуйланд нь баригдсан. Гэхдээ 81 оны 11 сарын 27-нд Харрит эцэст нь бүрэн мөсөн оргож чаддаг. Тэр хэний ч анзааралгүйгээр гэрээсээ гарч чадсан бөгөөд шууд л гүйж эхэлдэг. Тэр үед хөлдөө гуталгүй бидээ ямар ч
Хүрэм юу ч өмсөөгүй байсан. Нью-Жерсид өвлийн хүтэн байсан ч Харриетэд бол энэ бүхэн огт хамаагүйсэн. Тэр зөвхөн аль болох хол зугтахыг л хүсэж байсан. Харриетийн ах нь өөр нэг хотод амьдардаг байсан ч гэсэн Харриет дөнгөж 12 настай хүүхэд байсан учраас тэр хот руу яаж очих, аль зүг рүү явах ёстойгоо ерөөсөө мэдээгүй. Тиймээс замдаа таарлсан кафе, дэлгүүрүүдээр орж хүмүүсээс байнга зам асууж явсан. Хүмүүс түүнийг хараа шууд л ямар нэг зүйл буруу байгааг анзаардаг. Хөл нүцгэн хөрөмгүй ганцаараа явхаас гадна өөр хот руу явах зам асууж байсан маш олон хүнд сэжиг төрүүлэх шинж байсан. Эцэст нь нэг хүн цагдаа дууддаг. Цагдаа нар дэлгүүр дээр ирэхэд бол Харриет аль хэдийнэ цаашаа алхаад явцсан байсан. Тэд эргэн тойрноо хайсаар түүнийг зам даган алхаж явахыг олдог. Цагдаа нар машинаасаа бууж түүн рүү ойртоход Харриет бол маш их айж шууд гүйж зүхтдэг. Яагаад тэгэхээр Харриетэд гадны хүмүүстэй холбоо хизээж барьж болохгүй, гэрт болж байгаа зүйлийн талаар хиндэж юу ч хэлж болохгүй гэж удаан хугацаанд тулгаж сургацсан байсан. Гэсэн ч цагдаа нар бол эцэст нь Харриетыг барьж цагдаагийн хэлтээс аваачиж юу болсон талаар асууж эхэлдэг. За тэнд бол Харриет бүх үнийг ярьж эхэлдэг. Тэр өдөр бүр хийдэг ажлуудынхаа талаар байнга зодуулдаг байсан тухай, гэрт нь болж байсан аимшигтай ирүүшүүлтийн талаар бүгдийг ярьдаг. Гэхдээ тэр хүчирхийлэл үйлцэн хүмүүсийнхээ нэр хаягийг хэлээгүй. Тэр зөвхөн тэднийг мистер болон босс гэж нэрлэж исэн. Удалгүй Харриетыг эмнэлэгт хүргэсэн бөгөөд тэнд эмчнэр түүний ямар аимшигтай хүчирхийлэлд өртсөнийг ойлгодог. Бие нь бүхэлдээ хөхөрж сорвигдсан байсан бөгөөд маш их турж идсэн байсан болохоор бүтэн 7 хоног эмнэлэгт хэвтэж эмчлүүлэх шаардлагатай болдог. Эмнэлэгт хэвтэж байх хугацаанд хүүхэд гэр бүлийн үйлчилгээний газрын 2 нийгмийн ажилтан түүн дээр хид хідэн удаа ирж уулзсан. Эцэст нь Харриет бол тэдэнд нэр хэлдэг тэр өөрийг нь зоддог хүн Рики Флорес байсан гэж хэлээд Мари Мөрийн гэрийн хаягийг зааж өгдөг. За ингэснээрээ албан ёсны мөрдөн шалгах ажиллагаа эхэлдэг. Нийгмийн ажилтнууд Маригийн гэрт очиж Рики Флоресийн талаар асуухад Мари Рики энд амьдардгүй хаана байгааг нь мэдэхгүй гэж хариулдаг. Тэр үед Рики урдын адил ханан дах нууц зайд нуугдсан байсан бах магадaltaй ч энэ нь бол тодорхой батлагдаагүй. Дараа нийгмийн ажилтнууд Харриет өөрийнх нь гэрт Рикид олон удаа зодуулсан гэж мэдүүлсэн талаар Марид хэлдэг. Гэтэл Мари тэр үед маш тайван хоолоогоор "Миний гэрт хүүхэд хүчирхийлүүлнэ гэж юу? Би ийм зүйлийг хизээж хүлээн зөвшөөрөхгүй" гэж хариулсан. Тэр хэлэхдээ Харриет бол зүгээр л худлаа зүйл төсөөлж зохиож ярьдаг хүүхэд гэж тайлбарладаг. Мари бол маш тайван, ийдэг, итгэл төрүүлэхээр ярьсан учраас нийгмийн ажилтнууд хүртэл түүнд итгэсэн. Тэд Харриет үнэхээр хүчирхийлэлд өртсөнийг бие дээрх гэмтлүүдээс нь харсан ч Маригийн талаар яг юу гэж дүгнэхээ мэдэхгүй байсан. Эцэст нь Харриетыг 90 хоногийн сэтгцийн эмчилгээний хөтөлбөрт хамруулахаар шийдвэрлэсэн. Харин Харриет гинт алга болсныг Мари үлдсэн хүүхдүүдэд тайлбарлах хэрэгтэй болдог. Нэг өдөр Тами ээжээсээ Харриет хайчсан бэ гэж асуухад өөрөө Харриетыг Билли болон Рикигээс аварч оргуулсан гэж хэлдэг. Ингэснээрээ өөрийгөө дахин баатар хамгаалагчийн дүрээр харуулахыг оролцсон гэсэн. Харин Рикид бол огт өөр төвх ярьсан. Тэр Рикид хэлэхдээ Харриет оргиж зүхтахыг оролцсон болохоор Билли үүнийг мэдээд мафийн найзуудаараа машинаар дариулж алуулсан гэж хэлдэг. За энэ түүхийг сонссон мэдээж Рики бол Биллиг уурлуулахыг гэхээс бүр ч их айдаг болсон. Эндээс Мари бол бүлгийн хүн бүрийг өөр аргаар хэрхэн удирддаг байсан нь харагддаг. Тэр хүн бүрт өөр худал түүх ярьж өөрийгөө хүснээрээ харагдуулж тэдний хүснээрээ удирддаг байсан. Льюис Харриет хоёр явсны дараа Марид, Триса болон Мари хоёр л үлдсэн бөгөөд бүх хүчирхийллийн байна л тэд болдог. 82 оны 1-р сард тэд ойролцоох 3 давхар байшин руу нүүж 2-р давхрыг нь түрээсэлдэг. За тэр байшингийн эзнийг бол Фердинанд Рагуса гэдэг 60 эдэн насны өндөр настай эрэгтэй байсан. Тэр Маритай нэлээд удаан нөхөрлсөн хүн. Мари хүмүүст хүртэл Рагусаг Тамигийн өвөө гэж хүртэл хэлдэг байсан. За үнэндээ энэ нь бол худлаа байсан. Харин Рагуса бол өөрөө ч гэсэн маш ёс суртахуунгүй хүн байсан. Шинэ байшинд нүүсний дараа хүчирхийлэл бол улам хэрцгий болдог. Рики хүчирхийлэлтэй бэлгийн шинжтэй доромжлуудыг нэмж эхэлдэг. Тэр Триса Мари хоёрт thumb cup буюу зөвхөн эрхий хуруунд зориулсан жижиг гав хэрэгэлдэг байсан. За энэ гавыг зөвхөн 2 гараа салгаж хөдөх бараг боломжгүй болдог. Рики эхлээд Триса Мари хоёрыг бүх хувцас тайлахыг шаарддаг. Дараа нь нэг талын гавыг эрхий хуруунд нь, нөгөө талыг нь хөлийн эрхий хуруунд нь зүүдэг байсан болохоор нэг гар нэг хөл нь арагшаа татагдаж хөдөлгөөнгөө болдог байсан. Ингээд тэднийг нүцгэн хэвээр нь гисээр нь олон цагаар хэвтүүлдэг байсан. Тэд бол ямар ч эсэргүүцэл үзүүлэх боломжгүй болсон үед Рики бүх биеэр нь өшөглөж, нударч тамхиар төлдөг байсан. Триса Мари хоёр бол мөн бэлгийн хүчээр хилэлд өртсөн. Яг ямар хэлбэрийн
хүчирхийлэл болсон талаар дэлгэрэнгүй мэдээлэл олдоогүй ч нэг их сурвалжид бол тэдний биеийн бараг бүх нүх сүв рүү янз бүрийн зүйл хүчээр хийдэг байсан гэж дурддагддаг. Триса Мэри хоёрын энэ аимшигтай хүчирхийлэл 6 сарын турш үргэлжилдэг. Энэ Мэри ч бол 50 настай эмэгтэй хүн гэдэг бити мартаарай. Эцэст нь 82 оны 5 сарын 31-нд Мэри Гула цаашид төвчих боломжгүй гэж шийддэг. Тэр өдөр Мэрид баярын өдөр учраас ажил бол илүү цалин авах боломжтой гэж хэлээд ажилдаа явна гэж хэлдэг. Мэдээж нөгөө Мэри бол нэмэлт мөнгийг өөрөө авахыг хүссэн учраас зөвшөөрөөд ажил руу нь явуулдаг. Гэхдээ Мэри ажил руугаа яваагүй. Харин гэрээс гармагцаа шууд нийтийн утас руу очиж ах дүү нартай уулзтаж ирж авахыг хүсдэг. Тэр тэдэнд болсон бүх явдлыг яриад ах дүү нар нь бол тэр даруй цагдаа дуудаж өгдөг. Мэри дараагийн 3 цаг орчим цагдаа нарт мэдүүлэг өгдөг. Тэр бүр хувцас тайлж биен дээрх бүх гэмтлээ үзүүлсэн. Цагдаа нар Мэри ямар аимшигтай тамлуулсныг шууд хардаг. Тэр бие махбодын хувьд ч сэтгэл санааны хувьд ч маш хүнд байдалтай байсан. Мэритэй ярилцсан мөрдөгч түүнийг маш их цочирдсан, сэтгэл санааны хувьд бүрэн сүрсэн хүн байсан гэж хожим дурддаг. Гэхдээ Харритэй нэгэн адил Мэрич мөн бүх бурууг Рики Флорес дээр тоохдог. Яагаад тэгэхээр боддоор зодож хүчирхийлэл үйлддэг хүн нь Рики байсан. Гэсэн ч Мэри Гула хэлэхдээ Мэри бол бүх хүчирхийллийн үеэр хамт байсан юу болж байгааг бүрэн мэддэг мөртлөө нэг ч удаа болиулаагүй гэж хэлдэг. Дараа нь Мэри цагдаа нарт Трисагийн талаар ярьдаг. Тэнд дахиад нэг хүн үлдсэн байгаа 13 настай охиныг одоо хүртэл Мэри болон Рики хоёр тамлаж зодож байгаа. Та нар түүнийг заавал аврах хэрэгтэй гэж хэлдэг. За ингээд дахиад л мөрдөн шалгах ажиллагаа эхэлдэг. Эхний ээлжинд мөрдөн байцаагчид Триса болон Тами хоёрын сургууль дээр очиж Мэри байхгүй үед тэдэнтэй тус нь ярилцсан. Тэд огтоос зодуулдаг байсан эсэх Рики Флоресийн талаар олон зүйлийг асуудаг. Тэр үед мөрдөн байцаагчдын ойлгож байснаар Рики гол итгээд байсан бөгөөд тэр өөрөө ч алга болсон хүүхэд гэж бүртгэгдсэн хിവэрэ байсан. Ээж нь алга болсон тухай мэдүүлэг өгсөн ч Рики Мэритэй байгаа гэдгийг бол нотлох баримт байгаагүй. Триса Тами хоёр бол хоёулаа өөрсдөө ямар нэгэн хүчирхийлэл өртөөгүй гэж мэдүүлдэг. Гэхдээ Рикийг саяхан Мэригийн гэрт харсан гэдгээ хэлсэн. Тэнд амьдарч байгаа гэж хэлээгүй, зөвхөн саяхан ирсэн л гэж цагдаа нарт ярьсан. Үүний дараа нийгмийн ажилтнууд Мэригийн гэрт очиж яг ижил асуултуудыг тавьдаг. Мэри, Триса бол миний загалмаасан охин. Би түүнд муу юм тохиолдохыг хизээж зөвшөөрөхгүй гэж хэлдэг. Мөн Рики Флоресыг бол огт хараагүй хаана байгааг нь мэдэхгүй гэдэг. Гэхдээ энэ удаад бол нийгмийн ажилтнууд Мэрид итгээгүй. Тэд ямар нэгэн ноцтой зүйл болж байгааг Мэри хэлж байгаас хавгүй их зүйл мэдэж байгааг ойлгодог. Тиймээс тэд Триса гэртээ байх цагийг тааруулан гинтийн шалгалт хийхээр шийддэг. Тэд Мэригаас хүчирхийллийн талаар дахин асуусан ч Мэри бол бүхнийг үргэлжлүүлэн өгөөсгсээр л байсан. Тэр өөрийгөө ямар ч хүчирхийллийн талаар юу ч мэдгүй гэж мэдэгддэг. Дараа нийгмийн ажилтнууд Трисад хувцас тайлж биед нь гэмтэл байгаа эсхийг шалгахыг хүсдэг. За тэдний харсан зүйл бол үнэхээр цочирдом. Трисагийн бие бол бүхэлдээ хөөхөрцөн, арьсан дээр нь тамхиар түлсэн мэт олон сорив түлэгдэлт байсан. Мэри бол энэ бүхнийг хажуугаас нь харж суучаад "Оо ямар сони юм бэ? Сургууль дээр унтсан болов уу?" гэд тоогоогүй юм шиг хэлдэг. Гэтэл Триса бол толгооноосоо хөл хүртлэх гэмтэлтэй байсан. Үүний дараа Трисаг эмнэлэгт хүргэж нарийн үзлэг хийлээгээд эмчнэр түүнийг удаан хугацааны турш маш хүнд хүчирхийлэлд өртсөн болохыг нь баталдаг. За энэ үед цагдаа нар бүх үйл явдлыг хооронд нь холбож ойлгодог. Харриет бол оны ихээр ярьсан зүйл нь бол яг одоо Трисад тохиолдож исэн. Тиймээс Харриет Триса хоёрыг хоёулангийн цагдаагийн хэлтэст авчирч тэр гэрт яг юу болсон талаар мэдүүлэг авсан. Хоёр охин бол хоёулаа бүх бурууг Рики болон Биллид тогтоог. Тэрч бүхэл Триса цагдаа нарт Рикийг л баривчлах гэж байгаа гэдгээ хэлж баталгаажуулах хүртэл мэдүүлэг өгөхгүй гэдэг. Энэ нь бол Триса Мэрид ямар их хайртай, мөн Мэриг үнэхээр сайн хүн, харин Билли бүх хүчирхийллийн цаад эзэн гэж итгэсээр байсны тод жишээ. Дараа нь цагдаа нар Мэриг дахин байцаахаар хилтэс дуудаг. Энэ удаад тэдэнд Мэри болон Харриет Триса гурийн тусын мэдүүлэг байсан бөгөөд сүүлийн хэдэн сарын турш юу болсныг бүгд яг ижилхэн зүйл ярьдаг. Мөрдөгчд эдгээр мэдүүлгийг Мэрид үзүүлэхэд тэр эцэст нь тими хүчирхийлэл болсон. Гэхдээ би биш. Би ч гэсэн өөрөө хохирогч гэж хэлдэг. Дараа нь бүх бурууг Рики рүү тогтоог. Түүний хэлснээр Рики зөвхөн амралтын өдрүүдэд гэртэн нэрч хүүхдүүдийг зоддог байсан. Өөрт нь хүртэл
бэлгийн харилцаа санал болгож байсан ч өөрөө татгалцсан гэж мэдүүлдэг. Гэхдээ Рики хаана байгааг мэдэхгүй олон 7 хоног хараагүй гэж хэлдэг. Тухайн үед цагдаа нар энэ хэргийн жинхэнэ гол буруутан Рики гэж итгэж байсан учраас Марийг ямар ч хязгаарлалтгүйгээр зүгээр гэрт нь буцаачдаг. Тэд мөн Рикиг олвол мэдэгдээрэй гэж хүсээд Трисад хүртэл Маригийн гэрт дахин очихыг зөвшөөрөөд энэ шийдвэр бол эцэстээ Трисагийн амийг авч одох тэр шалтгаан нь болно. Нийгмийн ажилтнууд мөрдөн шалгах ажиллагаагаа үргэлжлүүлэх үед Трисагийн эмээ Катринтай холбогддог. Катрин ч гэсэн ач охиноо өдөр бүр Мари Рики хоёрт аимшигтайгаар томилуулж байгааг огт мэдээгүй байсан болохоор эрх баригчид Трисатай яаралтай уулзах хэрэгтэй гэж хэлэхэд маш их гайхдаг. Тэр даруй Мари руу залгаад Триса танад байгаа юу? Нийгмийн ажилтан над руу залгаад түүнтэй ярих хэрэгтэй гэж асуудаг. За үүнийг сонссон Мари бол сандраад Триса хаана байгааг мэдэхгүй гэж худлаа хэлээд уцаа тасалдаг. Дараа нь тэр Трисад за чи одооноос эхлээд дахиж хизээч гэртээ явахгүй. Надтай хамт үрд энд амьдрна гэж хэлдэг. Ингэж Мари үндсэндээ бол Трисаг хулгайлж хорсон гэсэн үг. Үүнээс хойш Триса эмээтэйгээ холбоо барих хэрэггүй болж сургуульдаа ч явхаа болдог. Тэр ингээд Маригийн гэрийн байнгын хоригдлуулдаг. Трисагийн амьдралын сүүлийн саруудад хүчирхийлэл бол бүр ч аимшигтай болсон. Рики өдөр бүр түүнийг зодсоор байсан. Нөгөө гаваараа гавлаж олон цагаар нүцгэн хэвтүүлэх эрүү шүүлт бол үргэлжилсээр л байсан. За үүн дээр нь нэмээд Мари Трисаг үлсгэж эхэлдэг. Түүнд энгийн хоол өгөхөө болж ус хүртэл хязгаарласнаас Триса маш их турж эцэж сульдсан. Орой бүр унтахын өмнө түүнийг угаалгын өрөөлөв аваачиж вананд гавлаад хүйтэн хатуу шалан дээр унтуулдаг болсон. Удалгүй Мари түүнийг бие засах газар ашиглахыг нь ч гэсэн хориглож жив хөмсхийг албаддаг болсон. За мөн Рики ч гэсэн Трисад мөнхийн тогтмол бэлгийн хүчирхийлэл үүлддэг байсан. Мари бол энэ бүхнийг хажууд нь зүгээр хараад суудаг байсан. За бараг хараад таашаал авдаг ч байсан баг. Миний өмнө дурдсан энэ байрны эзэн Фердинандо Рагуса энэ үед дахин гарч ирдэг. Мари Рики хоёр Трисаг доод давхурд байдаг Рагусагийн байр руу аваачаад Рагуса түүнд бэлгийн мүлжлэг үйлдэхийн тулд тэдэнд мөнгө төлдөг байсан. Энэ бүх хугацаанд бол Катрин ач охиноо хаасаагүй хаасан ч ямар ч уул мөр олж чадаагүй. Эцэст нь тэр цагдаад хандаж Трисаг алга болсон тухай албан ёсоор мэддэг. Харин 7 хоногуд өнгөрөх тусам Триса бол улам дорцоор байсан. Маш суул дорой болж таталт өгдөг болоод гинэ тухайн алдахын ч гэсэн олж ирдэг. За удалгүй бүр сэрүүн байж чадгаа болдог. Би энэ аажмаар ажиллагаа алдаж тэр үнэндээ үхэж эхэлж байсан. Трисаг шүн бүр ванд гавлдаг хിവэрэ байсан бөгөөд өглөө болгон Рики угаалгын өрөө орж тэндээс гаргаж галтгуур аваачдаг байсан. За Рикигийн ингэдэг байсан шалтгаан нь бол таймыг сургуультай явах боломжтой болгохын тулд өглөө бүр тэр Трисагийн гавыг тайлаад галтгоо хүртэл өөрөөр нь алхуулдаг. Дараа нь галтгоонд очмогц дахин гавуулдаг. Гэхдээ нэг өглөө Рики угаалгын өрөөнд ороход Триса угаалгын өрөөний шалан дээр нүрээрээ харж хөдөлгөөнгөө хөвтөжсэн. Тэр гавыг нь тайлсан ч Триса бол босож ирээгүй. Тэгэхээр нь Рики мөрнөөс нь татаж өвдөг дээр нь босгохыг оролддог. Гэтэл гараа тавьмас Триса бол шууд урагшаа унаад толгоогоо ванд маш хүчтэй мөрөгдөг. За үүний дараа тэр ямар ч хариу үйлдэл үзүүлээгүй. Энэ бүхнийг бол таймын өөрийн нүдэрээ харсан. Гэтэл Мари түүнд зүгээр сургууль руугаас яв санаа зовлтгүй. Чамаа гэртээ ирэхэд Трисагийн цогцыг аль хэдийнэ зохицуулсан байна гэж хэлдэг. Таймыг сургуультай явсны дараа Мари гадагшаа гарч том шар өнгийн хувцсны уут болон хид хідэн бодол скотч худалдаж авдаг. Тэр Рикитэй хамт Трисагийн толгой хөлөнд гялгар уут углаж дараа нь 8 бүтэн бодол скотчоор биеийг нь маш чанга ороосон. Үүний дараа Трисагийн цогцыг дээврийн хүндийд дулгаалгын материалын ард нуусан. Триса нас барснаас удалгүй тэд тэр байшингаас нүүдэг. Гэхдээ явхаас өмнө цогцыг дахин гаргаж хүнжилд ороогоод 3 давхрын унтлагын өрөөний ханны цаана нуусан. Яагаад тэгэхээр хэрвээ нэг өдөр цахилгаанчин ирээд дээврийн хүндий рүү орох шаардлагатай бол Трисагийн цогцос илэрнэ гэж айсан учраас тэр шинэ газар нүүсний дараа Мари Рикид ажилд ор гэж хэлдэг. Ингээд Рики Хабанд гэдэг газар ажилд ордог. Ойролцоогоор 6-7 хоногийн дараа Рикигийн ах Филип санамсаргүйгээр тэр дэлгүүрт орж ирдэг. Тэр Рики тэнд ажилдаг гэдгийг огт мэдээгүй байсан болохоор эхэндээ бол үнэхээр Рики мөн эсгэд эргэлздэг. Тиймээс ажилтнаас нь асуухад Ричард Флорес гэдэг хүн гэж хариулдаг.
Түүний ахуйлаар Рикид өөрийгөө харуулаагүй, түүнтэй юу ч ярилгүйгээр шууд гараад ээж дээр нь очиод Рикиг олсноо хэлдэг. Тэр үед Рики бол хэдэн сарын турш алга болсон хിവэрэ байсан Harriet, Teresa, Mary нарын мэдүүлгийн дагуу түүнд хүчирхийлэлтэй холбоотой хэрэгээр баривчлах захирамж хүртэл гарсан байсан. За мөн ээж нь өмнө нь алга болсон тухай мэдүүлэг өгсөн байсан. Ингээд Рикигийн ээж ах хоёр хамтдаа түүний ажил дээр очдог. Рики тэднийг харангуйтаа хийж байсан бүх зүйлээ хаяад шууд зүхтаагаад дахиж тэр ажилдаа хийцээч эргэж очиагүй. Түүний ээж тэр даруй цагдаад мэдгдсэн бөгөөд цагдаа нар шууд Маригийн гэрт Рикиг хаахаар очдог. Тэд Рикиг тэнд байгаа гэдэгт бол бараг итгэлтэй байсан. Мари бол урдын адил Рикиг хараагүй, хаана байгааг нь мэдэхгүй гэж худал хэлсэн ч энэ удаа цагдаа нар гэрийг нь нэгчгээр шийддэг. Эцэст нь Рикиг галтгооны угаал турын дорх шүүгэнээс олдог. Ингээд Мари Рики хоёрыг хуйлангийн баривчилдаг. Мари насанд хүрээгүй хүүхдийг нуун дарагдуулсан мөн Рикигийн хаана байгааг мэдэж байсан хэрнээ цагдаад худал мэдүүлэл өгсөн хэрэгт холбогдсон. Удалгүй Мари Рикиг 14 настайгаас нь эхлэн олон жилийн турш бэлгийн хүчирхийлэлд өртөж байсан ч гэсэн ил болдог. Гэхдээ Мари бол энэ үед ч гэсэн худлаа ярьсаар байсан. Тэр Рики болон Дон Демарко гэдэг мафийн толгойлогч өөрийг нь бүх зүйлийг хүчээр хийлгэсэн гэж цагдаад ярьдаг. Гэхдээ энэ удаа бол цагдаа нар түүний нэг ч үгэнд итгээгүй. Эцэст нь Мари энэ бүхэн худал байсан гэдгийг хүлээн зөвшөөрч Рикитэй бэлгийн харилцаатай байсан гэдгээч зөвшөөрдөг. Түүнд эрүүгийн хэрэг үүсгэсэн ч шүүх хурлаа хүлээх хугацаанд батлан даалтаар суллагддаг. Рики мөн хид хідэн хэрэгт буруутгагдсан боловч шүүх хурлаа хүртэл ээжийнхээ асрамжинд суллагдсан. За энэ үеэс эхлээд Рики бол Маритай бүх холбоогоо бүрэн тасалдаг. Тэр эцэст нь Маригийн нөлөөллөөс гарч чадсан бөгөөд дахиж түүнтэй ямар ч холбоотой байхыг хүсээгүй. За харин Мари бол үүнд нь маш их уурладаг. Тэр Рикийг мөрдөж эхэлдэг. Машинаараа хот даяар дагаж, байн гуцаар залгаж холбоо барихыг оролддог. Гэхдээ Рикид бол эргэж очих бодол огт байгаагүй. Үүнд нь ууралсан Мари өшөө авахар шийддэг. Итгэхэд хэцүүч гэсэн Мари бол дахин цоошин хэсэг бүлэг хүмүүсийг Билли Жоулийн сүнс өөрт нь шингэсэн гэдэгт итгүүлж чадсан. За эдгээр хүмүүс нь бол Таймигийн найзын хамаатан саднууд байсан бөгөөд тухайн үед Маритай хамт амьдарч байсан. Мари бол өмнөдөө яг адилхан аргууд хэрэгжилж байсан. Эхлээд тэдэнд маш сайхан хандаж, хүссэн бүхнийг нь хийлгэж, өөртөө маш их дасгаад, удалгүй тэд хүртэл түүнийг ээж гэж дууддаг болсон. За тэгээд удалгүй нөгөө утасны дуудлагууд эхэлдэг. 81 он болсон бүх зүйл яг л давтагдсан гэсэн үг. Харин энэ удаа ихэнх нь насанд хүрсэн хүмүүс байсан учраас өмнөх шигээ бие махбодын хүчирхийлэл үүлдэх боломжгүй байсан. Тиймээс Мари бол тэднийг Рикийг айлган сүрдүүлэх хэрэгсэл болгон ашигладаг. Тэр бүр тэдний хоёрыг Рикийг алуулахыг хүртэл ятгах байсан ч азар тэд татгалцсан байна. Гэхдээ тэд Маригийн захиасыг Рикид дамжуулсаар л байсан. Зарим захиа нь бол чамааг маш их санджийн, би ч юмд хайртай гэх мэт хайр инэрлийн хөвгтэй байдаг. Харин зарим нь бол огт эсэргээрээ цагдаад хэлвэл чамааг алъя шүү гэж санал хэлдэг байсан. Гэхдээ өмнө хэлсэнчлэн Рики бол эцэст нь Маригаас бүрэн нүүр бууруулсан. Тэр Маригийн төөрөгдөл худал ярианд итгэхэ болоод түүнтэй уулзахаас ч ярилцахаас ч эрс татгалздаг. Үүнд маш их хорсон Мари бол эцсийн өшөөг авахар шийддэг. Тэр цагдаа руу уцтаад Рики Флорес өөрийнх нь охин Таймиг хүчинсэн гэж мэдүүлдэг. За мөн Рики алга болсон 13 настай Тереса охиныг алсан, өөрт нь үндэслэлтэй сэжиг байгаа. Цогц нь хаана байж болохыг ч мэдэж байгаа гэж цагдаа нарт хэлдэг. Ингээд 83 оны 10 сарын 22-нд Тереса алагдсанаас бараг 1 жилийн дараа түүний цогцыг 3 давхрын ханан дотроос олдог. Задлан шинжилгээгээр бол Тереса вананд толгой нүрээ хүчтэй мөргсний улмаас нас барсан тогтоогддог. Гэхдээ Рики Мари хоёрын бодсон шиг тэр даруйдаа нас бараагүй. Шинжээчдийн үзэж байгаагаар бол Тереса толгоогоо цогсны дараа 4-8 цагийн турш комын байдалд амьд байсан гэж үздэг. За өөрөөр хэлбэл түүнийг скотчоор ороож дээврийн хүндийд нуух үед хөөхий тэр охин амьд байсан байх өндөр магадлалтай. За Мари бол бүх эргийг мэдээж Рики дээр тоххыг хүсдэг. Энэ нь бол өөрийг нь орхисон Рикигээс авах өшөөнд байх ёстой байсан. Гэхдээ бүх зүйл түүний хүснээр болоогүй. Рики насанд хүрээгүй байсан бөгөөд олон жилийн турш Марид тархиа угаалгаж ашиглуулсан гэж прокурорууд үздэг. Тиймээс түүнд хилэлцээр санал болгодог. Хэрв Тересагийн алгад бурууга хүлээн зөвшөөрч шүүхтэр Маригийн эсрэг мэдүүлэг өгвөл ердөө 3 жилийн ял эдэлнэ гэж амладаг. За Рики бод энэ саналыг зөвшөөрөөд Маригийн шүүх хурал дээр түүний эсрэг
гэрчилдэг. Харин Маригийн өмгөөлөгчд бол өөр хамгаалтын стратеги барьдаг. Тэд 1981-ээс 83 оны хооронд Мари эрүүл ухаантай байгаагүй бөгөөд тухайн үедээ хувь хүний олон төрх хуваагдах эмгэг буюу өнөөдрийн бидний нэршлэр хувь хүний задарлын эмгэгээр шаналж байсан гэж маргадаг. Энэ хэргийн талаар бол Crazy Not Insane гэдэг нэртэй баримтат кинонд гардаг. Уг кино нь бол олон хувийн эмгэгийг судалсан сэтгцэн эмч Дороти Льюисийн тухай өгүүлдэг бөгөөд Маригийн өмгөөлөгчдийн нэг шүүх хурлын өмнө түүнээс тусламж үздэг. Доктор Льюис бол Маритай хэд хэдэн удаа ярилцсан. Эхний ярилцлагын үеэр Мари хувь хүний задарлын эмгэгтэй ямар ч шинж тэмдэг үзүүлээгүй. Харин хоёр дахь ярилцлага дуусахын өмнө доктор Льюис яг өрөөнөөс гарах гэж байхад Мари гинэт амар тийм нэг гүн бүдүүн эрэгтэй хүний хоолоогоор бити яваарай гэж хэлдэг. Энэ нь бол хүүхдүүдийн өмнө Билли боож жүжиглэхдээ ашигладаг байсан яг тэр хоолой байсан. Доктор Льюис түүнээс чи Билли мөн үү гэж асуухад тийм ээ би Билли гэж хариулдаг. Үүний дараа доктор Льюис Биллигээс хүүхэд насныхын талаар олон зүйлийг асуусан. Түүний нэг асуулт нь аав нь багада бэлгийн хүчирхийлэл үлдэж байсан уу гэсэн асуулт байсан. Бие хүний задарлын эмгэгтэй олон хүмүүс хүүхэд насндаа маш их хүнд хүчирхийлэлд өртсөн байдаг бөгөөд өөр дөрүүд нь бол тухайн хүний тэр аимшигтай бодит байдлаас хамгаалахын тулд бий болтгоо гэж үздэг. Өмнөх ярилцлагуудад бол Мари аав нь өөрт нь хизээч бэлгийн хүчирхийлэл үлдээгүй гэж хэлж байсан. Харин Билли болсон үедээ аав нь бол маш аимшигтай зүйлс хийдэг байсан гэж ярьдаг. Тэр доктор Льюис хэлэхдээ аав нь өөрийнх нь биеийн бүх нүх сөврөө харандаа болон бусад эд зүйлийг хийдэг байсан гэж хэлдэг. Сонирхолтой нь бол яг ийм төрлийн хичирхийллийг Мари өмнө нь Рикигээр дамжуулаад Тресад хийлгэж байсан байдаг. Гэхдээ Маригийн эцэг эх бол энэ бүхнийг эрс нэцаасан. Тэд шүүхтэр хүртэл гэрчилж охиноо хүмүүсийг удирдах хуурдаг маш овжин худалч хүн байсан бөгөөд аавынхаа талаар ярьсан бүх зүйл нь худлаа гэж мэдүүлдэг. Мэдээж энэ нь бол бие хүний задарлын эмгэг бодит өвчин биш гэсэн үг бол биш. Ийм эмгээр үнэхээр шаналдаг хүмүүс байдаг. Гэхдээ энэ хэрэг дээр бол Мари мөр үнэхээр бие хүний задарлын эмгэгтэй байсан гэдэгт бол итгэхэд маш хэцүү. Тэр бол маш ухаалаг, тооцоотой хүн байсан бөгөөд ямар үед юу хийлэл өөрт нь ашигтайг маш сайн мэддэг. Доктор Льюисийн ярьсан түүхийг сонсоход Мари бол эмчийн асуулт хариу үйлдэлээс санаа аваад дүрдээ улам итгүүлэх байдлаар тоглож байсан юм шиг санагддаг. Мари мөн өөрийгөө бол Билли гэдэг өөр дүртэй гэдгээ бол огт мэддэггүй байсан. Мари болон хүүхдүүд өөрт нь хэлсний дараа л үүнийг анх мэдсэн гэж доктор Льюис ярьдаг. Гэхдээ энэ нь бол өмнөх үйлдэлүүдтэй нь огт нийцдэггүй. Жишээлбэл утас өөрөө тодорхой цагт дуугардаг байхаар Мари урьдчилан тохируулсан байдаг. Тэр үед өөрөө Биллитэй ярьж байгаа дүр үзүүлдэг байсан. Өөрөөр хэлбэл Билли гэх хүн байдаг гэдгийг өөрөө бүрэн хүлээн зөвшөөрч тэр жүжигийг өөрөө зохион байгуулж байсан гэсэн үг. Мөн Билли өөрийг нь өөр хүн болгохыг тариа хийсэн гэж хүртэл бусдад ярьдаг байсан. Энэ нь ч мөн Биллигийн оршин тогтнолыг өөрөө хүлээн зөвшөөрч байсны нотолгоо. Харин тэгсэн мөртлөө эмчнэрт Билли байдаг гэдгийг бусдаас сонсох хүртлээр огт мэдтгүү байсан гэж ярьсан нь хоорондоо зөрчилддөг. 84 оны 11 сард Мариг хүний амь хөнөөсөн, хүн хулгайлсан болон олон удаагийн халтгын хэрэгт буруутай гэж үзэж цаазаар авах ял оноосон. Ингэснээр тэр Нью-Жерси мужид цаазын ял сонссон анхны эмэгтэй болсон. Гэхдээ 89 онд түүний ялыг хүчингүй болгодог. Шүүх Тресаг өхөлт үргэсэн толгойн гэмтлийг бол Мари өөрөө шууд учруулаагүй гэж үзсэн болохоор хүний амь хөнөөсөн хэрэг нь хэрэгсэхгүй болдог. Харин хүн хулгайлсан болон олон удаагийн хүчирхийллийн хэрэгүүдээрээ нийт 135 жилийн хорих ял авсан. Мари хожим шоронд хүүхний хорт хавдрын улмаас нас барсан. Харин Маригийн охин Таймигийн хувьд бол шүүх хурал дээр ээжийнхээ эсрэг мэдүүлэг өгч хууль хяналтын байгууллагатай хамтарч ажилласан. Тэрээр одоо хүртэл бага насны бараан дурсамж, сэтгэл зүйн хүнд байдлаа даван туулахаар хичээсээр байгаа. Ингээд өнөөдрийн минь та нартай бэлтгэсэн итгэмээргүй хэрэгүүдийн майныг энд хүрээд өндөрлөж байна. Миний хувьд бол энэ хүн бол ерөөсөө сэтгцэн эмгэгтэй тийм хүн байгаагүй, харин ч бүр маш тийм залжин, заваан сэтгэхүйтэй хүн байсан.
өөрөөсөө дорой хүүхдүүдийг ашиглаж өөрийн тэр гаж хүслээ хангаж байсан ийм л эмэгтэй шиг надад харагдсан. Харин та нар минь энэ хэргийн талаар юу гэж бодож байна? Өөрсдийн шүүлтийг хийж дүгнэлтэд бичиж үлдээгээрэй. Надад энэ хэрэгээс бас нэг бодогдсон юм гэхээр өсвөр насны хүүхдүүдийн талаар маш их зүйл бодогдсон. Манай эцэг эхчүүд бол ихэнх нь өсвөр насны хүүхдүүдтэй ингээд одоо том болсон юм чи ингээд гайхрахгүй тохиолдол маш их байдаг. Миний хувьд бол өсвөр нас гэдэг харин ч бүр хүүхэд байхаас илүүтэйгээр хамгийн эмзэг үе юм болов уу гэж бодогддаг. Яг нөгөө хүн өөрөө бий болж төлөвшөж өөрийгөө олох гэж хичээдэг. Энэ эмзэг үе дээр нь иймэрхүү муу хүмүүст хараад хүүхдүүдээ ингээд буруу зам руу оруулах ийм зүйл бол маш их тохиолддог. Харин эсвэргээрээ эцэг эхчүүд бол яг энэ өсвөр насн дээр нь хүүхдийнхаа бүр хамгийн сайн найз зөвлөгч нь байж, дотн байж зөв чиглүүлэх ёстой юм болов гэж бодогддог. За тэгвэл энэ бол зөвхөн миний хувийн бодол. Ингээд өнөөдрийнхөө дугаарыг эхнээс нь дуустал сонссон та нартай баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзлаа. Баяр таа.